А сайн байцгаана уу? IC Sports-ийн менежер Spark байна. За анхны Dota тоглосон үе чинь 2006 онд байсан юм аа. 2005 онд анх нэг KC тоглоомд ороод. Тэгээд анх чинь Spider-Man, Meta гэсэн тийм үүтэй тоглоом тоглоод байсан юм. Тэгээд 2006 онд яг Dota-д орсон өдөр бол 620 морь ч юм уу тийм пачин дээр орж ирсэн. Тэгээд анх Razor гэдэг батраар тоглож ирсэн. Тэгээд анх чинь нэг item ерөөсөө нийлүүлж мэдэхгүй. Тэгээд байрныхаа ахнараас асуугаал янз бүрийн item нийлүүлж сураал. Тэгээд Marash-ын дээр сурсан item-аа ингээд найзтайгаа тоглохдоо ингээд одоо жишээлбэл манай найзууд ингээд зөвхөн гутал аваад Circle Gauntlet аваад тоглож ирсэн. Гэт би Marash-ын Vanguard-тай орж ирээсэн. Найзуудынхаа дунд нь ингээд амар Vogue-ийг батар яаж байгаа бол амар тэгж тоглож ирсэн. Тэгээд item-ийн нийлүүлж сурах нь амар сонирхолтой байдагсан анх. Тэгээд анхны тоглож ирсэн батар гэвэл Razor-ыг тоглосон. Хамгийн анхны Dota 2 тоглосон өдөр бүр амар сайн санагдаж шин. 2013 оны 10 сард байсан. 60 дугаар ангийнхаа сүүлэр яг Dota 1-ийг амар их тоглож байсан. Тэгээд шинэ ангид ороод шинэ ангийнхын бүүнөрөө Dota 2 тоглож байсан. Би тэгээд Dota 1 тоглож байж байгаа. Хамгийн анхны өдөр манай найзууд ангийнхаа бүүнөр нэг дагуулж яваад Dota 2 тоглож байхгүй. Тэгээд шууд Steam аккаунтын нэгэд ангийнхаа дундаа шууд хоорондоо тав тоглож байгаа. Тэнц төр нь бүр жинхэн бүр анх удаа тоглож иж эргэжилээ. Эргэжжээсэн. Тэрийгэ бүр амар сайн санд. За сайн муу тал ихэсэл. Ер нь бол Dota бусад тоглоомыг бол амар хэцүү тоглоом ер нь. Тэгээ ер нь бол хэцүү болохоор ер нь амар их стресстэй. Тэгээ ер нь бол одоо за би сүүлийн үед бол одоо ингээд PUBG-ийн багтай ч юм уу, Go-ийн багтай, Dota-гийн багтай ингээд байгаад үзэн үед яадаг вэ хөөе. Одоо PUBG-ийнхний бэлтгэл энэ төр арай нэг байнгын Dota шиг байнгын биш Go-мөгийнх. Dota бол яг нэг solo rank-аараа угаасаа тоглогч нар байнга өрсөлдөг болохоор бараг л 24 төлөө тоглож идэг. Цаг л гарч ирэл Dota-гийн тоглогч нар тоглож идэг solo. Тэгээд тэрэндээ амар тийм хичээдэг, хичээж байгаа тэрнээсээ ялагдвал амар тийм тилт авдаг тийм. Ер нь бол амар стресс авдаг тоглоом Dota бусад тоглоомоо бодвол тэрнээсээ цагийг маш их хүрдэг. Сайн тал нь гэвэл мэдээж маш их хэмжээний тийм сэтгэн бодох чадвар, хурд хүч тийм юмнуудаараа арай нэг даваа болов гэж бодож байна. Манайх бол за нэг тоглолт official тоглолт Монголтын дээр ер нь хожигчоо тэрнээс амар тийм тэлтэрдэг шүү дээ. Ер нь нэг тэлтэрхгүй тэлтэрүүл бид нар нэг хэсэг нэг тоглолтынхаа араас нэг 10-20 минутын чимээг суулж байгаа л хоовдоо реплей дээр үзчихэл тэгэл арены гай болчих хоорондоо ярьдаг. Тэгээ бүр нэг хэцүү мэтсэн байл бүүнээр гарч суугаал хоолом хоолонд ороод ганц гадаагаар юм юм авч суугаал хоорондоо ярилцлын өрөөдөг дөө. Тэрнээс яг бүр нэг амар гүн тэлтмэлтэнд ордог. За ер нь бол яг тухгүй тоглолдог баг гэхээс илүү тоглогч нар бол манай хэд дээр л амар хэжилэгддэг. Одоо жишээлбэл одоо ингээ Япоч юм уу Карл эсрэг тоглоход одоо манай суппорт ус ч юм уу тий одоо өмнө хишгээ ч юм уу одоо Сэн энтер Байсук энтер гарангууд одоо Япоч Карл энтрийн үүдэс тоглох бүр амар дург. Ер нь бол тэдний ямарч баатар авсан голоосоо амар хөдөлж тоглолдог. Суппорт руу амар их дарамт сайдлайн өдрөө амар их дарамт өгдөг. Тэрэнд нь бол угаасаа бүр манай багийнхан бол маш их тийм тэлт авдаг. Одоо жишээлбэл мөнхөгийн хувьд хэм бол одоо тавийн тоглогч нараас ч юм уу одоо White Moon ч юм уу арай тийм нэг тийм хөвөн тоглогч нараас амар тийм тэлт авдаг тоглогч байдаг. Тийм эсрэг тоглоход яг тийм багаараа амар хэцүү гэсэн тийм юм байхгүй. Гэхдээ нэг тийм нэгт багууд байдаг шүү дээ. Яг нэг нэгт ингээд суугаал байдаг багуудын үүдс манайх жоохон тоглож байгаа тоггүй. Манайх өөртөө ингээд суугаал байвал хожигдоцож байгаа гэж санаа мэдрэмж аваад байдаг тоггүй. Тэгээ өөртөө яг дайрж ороод алдаа гарах үед байдаг. Тийм нэгт багуудын үүдс тоглож байгаа тоггүй. Тэрээс одоо юу гэж зөвлөв? Зүгээр яг дуртай трайл хийлээ гэвэл хамгийн дуртай хатар бол Voice Spirit. Ер нь яг Voice Spirit амгой санагддаг. Хөдөлгөөнтэй ч юм зөв. За сүүлд гарсан шинжилт бол мэдээж таалагч байгаа. Ер нь бол Dota ингээл баян баянгийн шинжилт орж иж тэрүүгээр амгой санагддаг. Ер нь бол багууд жоохон тийм хүчээ сэлбэх цаг өгдөг юм оо. Одоо шинэ байчанда дасаж ер нь багуудын тийм уюу цойлогддаг л доо. Ер нь бол патч цойлогдох гоё байдаг. Тэгээд энэ патч ер нь бол таалагдж байгаа. Гэхдээ бол яг сул тал нь бол энэ патчийн жоохон сул тал нь шинээр дорж иж байгаа тоглогч нар ч бол жоохон хэцүү болж байгаа гэж бодож байна. Ер нь ойлгоход хэцүү өнөд маш их гарсан. Ер нь бол шинэ тоглогч нар бол жоохон хэцүү л байгаа гэж бодож байна. Тоглолт эхлэх өмнө яг тийм зан үйл
надаач байхгүй, манай эдэч нэг байхгүй. Ер нь бол зүгээр нэг бид нар бол хаяа нэг тоглолт эхлэх юм зүгээр яг тэр багийнхаа өмнөх чухал тэмцэн дээр яг тэр тоглох багийнхаа драфтик ч юм уу ямар ч нэг тоглох ямар ч нэг зураглаа бол ярьдаг л да. Хаяа бол нэг гарч ахлахтай нэг дэлгүүр ороод дуртай дуртай юм уу авч ичжэл тэгж мэдээлэл ордог. Тэрнээс шиг тийм тогтсон цаан үйл юм бол ерөөсөй байхгүй юм. Багийнхтаа бол бас нэлийн татсан шүү дээ. Сүүлийн бүрдснээс хойш ер нь 2 жил, сүүлийн 2 жил баг одоо өдрөөр болгон санд амьдэрч шүү дээ. Ерөөсөө дундаа салааг бахаа. Сүүлд нэг QE болоход л нэг 2 сар орчим, 3 сар орчим салсан. Бусдаар бол яг л 24 дэлхэн хамт байгаа. Тэгээд хооч нь Лилган үсэн тий. Лилган дээр байна. Тэгээд Лилган байснаас одоо хишгэл ганцаараа. Тий, Лилганаас хишгэл байхгүй. Сэй орсон. Дуртай чат хийлөө. Дуртай чат хийлүүд би нэг багуутын бусад тем чат хийлүүд нэг амар байн тоглоодддаг болох нэг амар хэрэгж мэрэглээ тэр нэг амар дуртай болоодддаг. Зүгээр дуртай чат хийлүүд угаасаа яг нэг өөрөө хийхэд гар бэр оролцсон чат хийлүүд байгаа шүү дээ. Манай Лилганы анхны чат хийлүүд ч юм уу. Эсвэл нэг сүйлт хийсэн одоо ингээ хоёулагийн орсон чат хийлүүд байгаа шүү дээ. Тэр мөр бол өөрөө ингэж оролцож хийсэн тэгээд өөрхөө хаалаа ингээ дотод оролцоолохоор тэр чинь зүгээр гоё санагдсан. За зөвлөгөө гэвэл яг одоогийн нөхцөлд бол за Монголын яг e-sport нэлээ хөгжиж байгаа ч гэсэн зүгээр би дүүнэрт бол хамгийн ихэнд төгсөх зөвлөгөө бол яг 10 жилийн бол заавал төгссөн байх хэрэгтэй гэж хэлж байна. А 10 жилийн төгсчөөд хэрэв үнэхээр e-sport сонирхолтой e-sporter явъя гэж бодож байвал гэрийнхэнтэйгээ ярилцаад тодорхой хугацааны цаг аваад одоо нэг жилийн ч юм уу жилийн аваад яг тэр жилдээ яг 100% өөрийгөө e-sport-тай ажиллаад үзэх хэрэгтэй. Тэгээд үнэхээр болж байвал чаашаа тоглохч болох боломжтой. А болохгүй бол тэгээд ирээдүгөө бодсон л дээр гэж. Ягаад гэвэл энэ ч цөөхөн амжилт олдог спорт. Яг олон жилийн магадгүй нэг 3 4 жилийн дараа энэ Монголын e-sport бүр илүү өгчөд илүү олон тийм ажлын байр гарч ирэх боломжтой л доо. Гэхдээ яг одоогийн нөхцөлд бол хамгийн ихэнд 10 жилээ төгсөөд дараа нэг тодорхой хугацааг яг 100% ажиллаа зориулаад үзэрэй л гэж хэлэнэ. Мэргэжлийн тоглогчийн карьер өх. Яа. Тэгэхээр зүгээр одоо хийж байгаа юм дээр дуртай байдаг болохоор нэх өх баха. Одоо угаасаа мэргэжлийн тоглогч байх ер нь яг юм хэлээд байна шээ зөө. Яг амжилт олсон сайн тоглогч байна гэдэг үнэхээр хэцүү. Тэр юм хийж байгаа болохоор тэгээд. Маш их хугацаа арах тий. Одоохонд бол өх өх чи. Өөр хобби ч гэвэл тэгэл нэг сүртэй явах тэгэл найз отоо болдог. Аа яа тэгэл нэг ер нь спортер хичээлх юм дуртай байсан. Тэгээ сүүлийн үед яг энэ e-sportтай холбогдсноос хойш тэр бол өнөхөр яг амьдралаас амар алга болж байна. Гэхдээ яг хөө мэдээж дуртай тэг удахгүй ороолно. Тэгэл найз отоо л ер нь уулзах цаг юм өрөдөг тэг их цаг. Яг тэгээд хэлвэл яг хөөдөл яг манай Монгол тоглогч нар бол өөртөө өндөр потенциал сайтай л та. Яг Dota-г хэв дээр ярил. Аа тэгээд яг тоглолтын багийн тоглолт стратеги тал дээр л жоохон дутаад байгаа болохоос ер нь бол араас нь нэлээд барьж байгаа төгч байгаа манай Монголын Dota. Аа за яг хоёр тоглогч нэрлэл гэвэл яг за манай сүхэл хэл хоёр л юм да. Яг угаасаа л яг нэг коц штэ нэг тоглоомд нэг төрөлхийн нэг арай нэг өөр мэдрэмж аваад диг тэр хоёр нэг араас нь харахад бол яха гомд үзтдэг. За зүгээр яг нэг хоёр хүний хослол дуу нэрлэл гэвэл 11 Нарма 2-ыг хэлэх юм уу? 11 Нарма 2-ыг яг нэг яг дуу болоод ингэж тоглоулаад сонирхолтой гэж. Нэг л амжилт олох лэн гэж хардаг хэл төр. Тэгээс үгүй л хоёр тал угаасаа маягангүй. Арай нэг амьдрал нь ч тэр нэг харах үнцгийн ч нэг Dota-гийн нэг юм шал өөр юмс. За ер нь бол нэг хаал за мэдээч монголчуудын хувьд гаргадаг ер нь том алдаа тайм менежмент. Ер нь бол нэг яг тийм одоо менежментэнд орж сураагаа өгөх юм монголчууд одоо яг нэг тийм тогтсон юмд арга барилд орох амар дуу. Ингээд юмд баригдах амар дуургүй. Одоо жишээлбэл ингээд тодорхой хэмжээний сэрэх цаг маяг одоо ингээд байлаа гэхэд үү штэ. Яг тэр их ч ингээд одоо бүх багууд бүх тоглогч нар ингээд тэрийг 100% барихгүй байгаа штэ. Тэр нь бол ойлгомжтой. Тэгээ мэдээж ингээд системтэй мэрэгжлийн ингээд явж байгаа хүмүүс нь бас амжилт олоход бас тэр нь нөлөөлж байгаа гэж харж байгаа. Ер нь бол
багийн харийн менежмент бол ер нь бол тоглогчийн тамирчны амжилтанд бол тодорхой хэмжээний мэдээч нөлөө үзүүлж байгаа. Тэр нь л одоохондоо монголчууд яаж яхаа орж уусах хэрэгтэй байгаа л гэж харж байгаа. Шатрах хувь бол ер нь хэдэд байсан л да. Мэдээж ингээл том том хожигдлуудын араач юм уу. Үнэхээр ингээл маш их хичээж байсан. Өмнө ингээл бид нэр дивизион 1 руу орохгүй л маш их хичээсэн. Тэнт бол одоо 3 сар 4 сар бид нэр яг таг вакуум бэлтгэлд ороод бэлтээл. Тэгэл ингээл хожигд хожигдохгүй гэж бодсон багтаа хожигдсон гот л ингээл бүхэлцүүл ингээл нураал те. Ингээл ингэж их ингэж хичээгээд хүрхгүй юм чи одоо ингээд энэгээр цаашаа амьдрлаа болох боломжтой юм болов уу гэж маш их боддог. Тийм үед бол зөндөө байдаг гэсэн. Гэхдээ одоо ер нь бол хайрцангаа харахад Монголын одоо тэр артлын байгууллагын талаас тэр ер нь тоглогч нарын одоо хувийн чадвар ер нь бол одоо бүх төрлийн тоглоом дээр л амар дэлхийн нийтдээ одоо ялангуяа Азийн бүстэд нэлийн төгсөн байгаа шүү дээ. Одоо PUBG Mobile ч юм уу, CS:GO сайд гэвэл IC CS:GO Монгол цэгийг харахад одоо манай Dota гэдэг харахад ч гэсэн ер нь бол бүх багууд маш сайн тоглогч нар тоглоом бүгд төгсөн байгаа болохоор одоо яг сонирхлоо ингээд яах гээд байгаагаа мэдэхгүй байгаа хүмүүсд бол ер нь яг нэг тодорхой хэмжээний цагийг өөртөө зориулад үнэхээр яг 100% ажиллаад үзэхэд манай монголчууд бол чаднаа л гэж харж байна. За, IC Sports-ийн менежер Spark байлаа.